Нийслэл Улаанбаатар хотын тулгымдсан асуудлыг шийдвэрлэх зорилго бүхий ерөнхий сайдын дэргэдэх шуургай штабын 8 дугаар хуралдаан боллоо. Хуралдаанаараа өмнө хэлэлцсэн асуудлуудын үр дүн сэлб дэд төвийн газар чөлөөлөлт, дэд төвийг түшиглэн орон сууцуулах талаар хэлэлцлээ. Сэлб дэд төвийн газар чөлөөлтийн ажил 68.8% байна. Орон сууцуулах ажлыг 4 багцад хуваан эхлүүлж байгаа. 1-2 дугаар багцын ажлын тендерийг зарласан байна. Ирэх 7 хоногт 3-4 дугаар багцын тендерийг зарлахаараа төлөвлөсөн байна. Сэлб дэд төвийн 1-2 дугаар багцын орон сууцуулалтыг 2027 онд багтаан дуусгана. Газар чөлөөлт явагдсанаар тус бүс нутагт агаарын бохирдлоо 22.1%-аар буурсан байна. Сэлб дэд төвд 10,068 ойлын орон сууц ашиглалтанд орж сургууль цэцэрлэг эмнэлэг зэрэгжүүрэн төлөвлөгдөж анхны 20 минутын жишг хот болох юм а. Нийслэлийн гэр хорооллыг орон сууцуулах ажлын хүрээнд газар чөлөөлтийн сан байгуулахаар төлөвлөжээ.